За, сайн байцгаана уу үзэгчдээ. Тийш байна. Тэгээд өнөөдрийн бичлэгээр та нарт Defuse бүтэн тоглолт үзүүлнэ. Тэгээд бичлэгтэй хамт нэ. За би та нараас над руу голд бэлэглэх дөрөв шиг хүн байвал над руу mid хийгээрэй. Mid. Тэг акруу орсон хэлээрэй, тэгээд миний акруу орчдээ над руу mid хийх хүн байвал миний акк руу ороод тэгээд партнертай өөрийнхөө аккаунтасаа миний аккаунт хүртэл ингээ партнертай юу скинээр дөрөв хийгээрэй, тэгэхгүй бол болдоггүй юм лээ. Тэгээд өөрийнхөө Facebook хаяг, тэгээд өөрийнхөө Gmail, тэгээ Facebook хаягаа кодоо бичиж, тэгээд над donation gold mid хийх хүн байвал хийгээрэй за. Юм дугаар юм орцгооё. Оо, deathmatch тарчлаа. За. Нээрээ энэ аймар хөөрхөн драк ш. За, кон за. Арай. Юу. Яст босодог. Тэр ёо. Энэ бүт аймар level тавьж ядаж удахгүй. Арай арай. О, metal diamond э Энэ өстө аймар тоглолт юм байна. Metal нь diamond хэлээр арай арай. Тэгээд та нар бичлэгийн эхээс ойлгосон бас. Та нар ойлгосон бол над руу нэр яг мэд. Та нар намайг яаж тоглож байгааг харж байна. Энэ жоохон Terrorists win. 400 FPS. Аа хаа. За. Та тоглож байгаа юм ярих. За, юм тоглож байгаа би юм ярих хийдөө. Төрөөч түхээд. Ер нь би эндээс гарч байгаа. Би яг ганцхан үлдчихсэн. Энэ дээр бүр аймар тоглолт юм. Чи энэ гүйцэхгүй. Энэ чинь бүр энийг гүйцэхгүй. Яг гүйцэхгүй. Гүйцэхгүй болохоор би чинь. чинь ингээд яах болохоор би чинь гармаар байхгүй тэгэлгүй учраас гарлаа шүү. За. Terrorists win. Тэрний тоглолт аймар сайн хүмүүстэй арай. Би чинь хүч шүү дээ. Орон болчих. Тэгээд миний skin гар энэ би эхлээд нэг 3000 gold тасан за юу. Мэдээ. Тэгээд нэг коннектор ийм юм л гарч ирсэн. Энийг нэг 5 5 6 мөр очлоо. Тийм мөнгөөр авсан, харин энийг чинь үнийг хартаа ийм партнертэй skin байх хэвээр. Одоо чамд харуулъя. Одоо ийм партнертэй skin харуул. Тэгээд одоо би өөрөө бодсон чи та нарт би аккаунт ороод алийг мэдээр зарах вэ гэхлээр энийг би энэ партнертэй skin ээр зараарай. Окей. Энэ партнер. Юм бодос партнер юм та нар мэд хийх шаардлагагүй. Одоо яг одоогоос манийха ман чинь одоо энийг яг 300 gold зарна. 300 gold оор мэд хийгээрэй за. Минийх. Окей. За, энэ яг 742 юутай нөгөө партнтай хар. 472 биш уучлаарай. За, энийг хатгалаад авах. Тэгээд меншн энийг яг 3 300-аар заръя. 300 gold оор. Гэхдээ энийг 300 300-аар зарвал хэд хийх юм бэ? 240 333, за 2. За, яг 330 зарч. За, бан. За. Би тэгээд за. За, өнөөдөр бичлэгтээ байсан баярлалаа. Та subscribe, share хийгээрэй. Тэгээд bye.